хэн нэг нэг ичгсэн мөр замдаа тасарсан байвал та түүнийг үргэлжлүүлэн алах. Бусдыг хайрлах тухай хичээлийг бидэнд хэн ч заадаг. Харин ээж нь аавд нь хайртай байсан. Хайр сэтгэлийн зөвхөлтлөх зам. Ийм аав байдаг юм уу? Ямар хуу байдгийг тааж мэдэх хүн байдгүй ч бид бүгдээрээ тэрнийг олж очихыг хүсдэг. Хариуг нь авна гэж хэлээдтэй чи. Охин чинь. Золбоо! Чамтай уулзах гэсэн. Би чамд хайртай. 2. Монголын уран сайхны кино.